Тэгэхээр Эрдэнэс 5 толгоон 34% ард түмэндээ өгөх тухайл асуудал яригдаад байна л та. Тэгээ энэ яг бай бид онлайн талаас нь ярил их олон юм ярьж болох байх. Ер нь бол татварын дараах цэвэр ашгийнхаа 34% нь ард түмэндээ өгье, үлдснийг нь төр авъя л гэсэн ийм санаа байгаа даа. Ер нь бол яг агуулга талаас харах юм бол. За тэгэхээр зэрэг 34%-ийнхаа хувьдаа ноогддог өрөөгөөжөө дээшлүүлэхийн тулд ёстой нөгөө компани засаглал менежментийн чи юм яригдана. Тэгэхээр энийг наа тогтоолоор чин гэдэг юм уу, дан ганц баялагын сангийн хуулиар бид хийж чадахгүй. Тэгэхээр тэр төрийн болон орон нутгийн өмчийн тухай асуудал, тэр өмчит компаниудынхаа хуулийг бид болронгуй болгохгүйгээр энэ асуудлыг ярих боломжгүй. Тийм учраас одоо энүүнийг би харин засгийн газрыг маш яралтай одоо оруулж ирэх ёстой гэж ингэж ойлгоод байгаа. Нэг ингээд харахаар зэрэг олон нийтийн засаглалтай болгоод байгаа юм шиг харагдаад байгаа боловч оролцоо хангагдах боломжгүй олон нийтийн засаглал байгаа байгаа байхгүй наадах чинь. 3.1 хэдэн сая хүнтэй 1072-оор төлөөлүүлсэн хувьцааны эрх олгоч хоцож байгаа юм шиг ингэж харагдаад байдаг. Тэгээд тэр 3000 хэдэн хүний чинь ямар зарчмаар хичнээн хүн яаж шалгуур юм хангаж гарч ир төлөөлөх юм гэдэг асуудлаа тодорхой болгоогүй учраас наад компаничны засаглалын менежментэд оролцох боломжгүй. За бас тодорхой хэмжээний өрөөгөөжөө дээшлүүлэх чиглэлээр оролцох боломж нь хязгаартай ийм болчиход байгаамаа. Тийм учраас энүүнийгээ их зөв харж хийх ёстой. Би бол харин тэр заяагдмал баялагийнхаа өрөөгөөжөөс ард түмэнд хүртэх ёстой гэдэг тэр үзэл номлол дээр тулгуурлаад энэ Эрдэнэс 5 толгойн хувьд 34% нь ард түмэн нь хүртдэг байх ийм боломжийг нь олгосон энэ шийдвэрийн төслийг нь бол дэмжий. А энэ шийдвэрийн төслийг дэмжижхээр зэрэг цаана нь өрөөгөөжийг нэмэгдүүлж явахын тулд бид тэр компани засаглал сайжруулдаг ижүрэн эрх зүйн зохицуулалтаа хийхгүйгээр энэ цаашаага явах боломж байхгүй. Энэ дээр одоо та хэд ямар төсөөлөл, ямар ойлголт бариад байгаа юм бэ гэдэг нэг ийм асуудал байна. Хоёр дугаар ер нь одоо тэгээ хүмүүс хүртэх ёстой өрөөгөөжөө хүртэж чадахгүй бол эргэлзээ үүсчихэд байгаа юм аа. Тийм учраас нэг тийм ариншин муутай хүн шиг асуудал гаргаад байж боломгүй байл. Нэг өдөр өгөхгүй гээл, нэг өдөр өгнө гээл ингээл яриад байдаг. Ямар ч тохиолдолд өх юм гарсан юм бол өгдөг л байх хэвээр. Тийм учраас энэ ноогдлашгийн асуудлыг ингэж бөөгнүүлж өгдөг итэр энэ юм руу оромгүй байгаа. Яг тодорхой тэр тайлбарт жилийнхээ загалбраар юм чинь явдаг. Тэрнийхээ үр дүн дээр тулгуургуурлаад өгдөг ёстой юмаа өгч чаддаг ийм баталгаатай эрх зүйн зохицуултыг хийж өгөхгүйгээр бид бас энэ үйл явц руу энэ олон нийтийн хяналт оролцоог хангах боловцоо боломж хязгаарлагдмал байгаад байгаа маа. Энүүнийг одоо ер нь та нар юу гэж ойлгоод байна вэ? Уг нь энэ өмчийн хууль, компани хуулиар чинь бол эн чинь ихэр тодорхой л гэж ойлгоод байдгийн шүү дээ би. Тэгээ та хэд болохоор зэрэг гарч ирээд аа энэ жил өгөхгүй аа шинэ том бүтээн байгуулалт хийх гэж байгаа гэтэргээд ярьдаг юм би. Ерөөсөө тэгж ойлгодгүй шүү дээ. Тэр татварын дараа хашиг юмнууд нь орох ёстой газруудаа орчхоо дахин хуваарлтынхаа зарчмаар дараагийн бүтээн байгуулалтынхаа юм руу чиглэгддэг л байх ёстой шүү дээ. Тэрнээс за бацвал гаргаа асуулт нь тийм аргалах уу. За ажлын хэсгийн найдвар компанигийн орон цогтор харуулъя. За таны хэлж байгаа тэр төрийн өмчийн болоод төрийн бол орон нутгийн өмчийн тухай хууль мөл давхар энэ баялагын сангийн хуулийн хуультай бас өөрчлөлт орох шаардлага. За ахаад бас шинжилсэн хуулийн төсөл бас төслийн шатанд явж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр мэдээж уйлдна. Энд үлдчихээж энэ төрийн өмчит компаниудын үйл ажиллагаа засаглал бол сайжрах юм учиртай. За ер нь яг зүгээр баялагын сангийн хувьд яа тийм бүлэг оруулад байна вэ гэхээр ер нь зүгээр энэ уул уурхайн компани ялангуяа энэ том хэмжээний үйл ажиллагаа явуулж байгаа стратегийн орд газар эзэмшиж байгаа компаниудын үйл ажиллагааг бол зайлшгүй энэ олон улсын
энэ төрлийн үйл ажиллагаа явуулдаг дөрөв төр бат шугар гишүүний яриадсан энэ Rio Tinto гэх мэтлэн сайн засаглалтай энэ групп компаниуд энэ засаглал руу оруулахаас арга бол байхгүй. Тэгэхээр тэр зарчим руу л оруулсан тийм бүлэг орж ирж байгаа. За төрөний хэлдэг тэр тууз дээр бол компани тухай хувь дээр нь байж байгаа. За төлөөлөл хэрэгжүүлэгч журмын хувьд ч гэсэн энэ болоод орон нутгийн өмчийн тухай хуулийн зохицуулалтаар явдаг ийм хязгаарлагдмал бас эргэцүүлэн харилцаа байгаа. Тэгээ мэдээж энэ хуулийн асуудлыг авч үзэхлээр энэ асуудлууд нэг ингээд яригдах учиртай. Яригдаж таараа. За ноогдлын ашиг гарах шийдвэр бол бас компани тухай хуулиар хөшлөгдсөн. Хөшлөгдөд тууз шийдвэр гарах хэрэгтэй. Тэгтээ тууз шийдвэр гарахтаа би бас тодорхой энэ өдрөлтөм чиглэл авдаг хуулийн зохицуултыг би түрүү асуулт асуулгахдаа хариулсан байгаа. Тэгэхээр ер нь бол үндсэндээ таны тэр ноогдлын ашиг цаагийг аль болох нэмэгдүүлдэг. За ноогдлын ашигаа бол яг хуулийн дагуу хуваарилдаг. Энэ тогтолцоог л бид нар хийхээр зорж одоо нэлээдгөө энэ 22-23 онд энэ Эрдэнэс Монголын засаглалын шинжилгээний хүрээнд бол байнга л ийм зүйл эргэдэж байгаа. Тодорхой ажлууд бас хийгдээд явж байна. Тэгэхээр ер нь бол энэ тэр түрүү бас би дөрчанд гүшүүний асуултанд хариулахтай хариулсан. Энэ нийгмийн эдийн засгийн чухал төслүүд болоод энэ компани үйл ажиллагаа хөнгө оруулалтыг нэмэгдэх чиглэлээр яг тодорхой юм хууль эрх зүйн тогтолцоог нь бий болгож өгөхгүй болохоор л энэ буруу зүйл рүү орчиход байгаа. Ингээл нэг өдөрдөмж ирээл за энэ жил ноогдл ашиг одоо хуваарлахгүй юм төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхэд зарцуулнаа гэдэг. Энэ бол өөрөө тогтолцоо өөрөө тийм сайн тодорхой болж өгөхгүй байгаа учраас л ийм зүйлүүд гараад байгаа учраас л бид нар одоо энэ 1072 хувьцаага ингээд бац эрэмдэлцсэн. Энийг нэг зэгцлээд энэ компани засаглал юм сайжруулж үйл ажиллагаа та тодорхойлох уу? За чи бацаал гэж тодорхойлж асаая. Тэр энэ дэлхийн энэ заяа том баялаг дээр толгуурлагдсан том компаниудын сайн цэцгэлийн менежментийг бид нэвтрүүлэх ёстой. Энэ үнийг одоо тэр шинэ бүрдүүлэх гээд байгаа эрхцөө орчиндо бид хийхээс өөр арга байхгүй. Гэхдээ энд нэг том хөдлөл үүсэхгүй юм байлээ. Одоо Монгол улсын хүн амын өсөлт чинь 1.4-тэй л яваад байгаа шүү дээ. Энэ тэгээд цаашаа 1.4 нэмэгдэхгүй би бол ойлгож байна. Тэгэхээр зэрэг ер нь маш бага хөдлөл үүсэж байгаа хгүй. Цэвэр өсөлтөөр л наад хувьцааны чинь дүн өөрчлөгдөх асуудал байгаа. Тийм учраас эн чинь бол биднес энэ байгалийн баялагийнхаа өрөгөөжийг иргэдийн хүртээдэг арга механизмыг л ийм хэлбэрээр сонгосон болохоос биш яг нарийн та тэр үнэтсаас гэдэг зах зээлийнхээ нийгмийн онолоор хийчихээгүй шүү дээ. Биднес яг нарийн та эний чинь. Тэгэхээр энэ мнийг их зөв бодож эрх зүйн зохицуулалт талдаа авч харах ёстой болов уу гэж би ингэж За одоо өнхөг оюун чимэг гишүүн асуултаас бай. За өмнө бид нар одоо Эрдэнтеэс л харахад зис гээл за алт гээд одоо бол нүүрс гээд нэр Монгол мань ямар ч их баялагтай юм. За харамсалтай нь тэр нь яаж одоо ямар эсхэмээр гарын салаагаар